Тийм ээ. Би өөрчлөгдөж чадна гэдэг бол боломжгүй зүйл. Би дур зоргоор л амьдрна. Энэ бол бодит үнэн. Харин Бурхан байдаг. Есүс бол Бурханы хүү. Тэр бүхнийг бүтээсэн. Эдгээр нь ч бас л утгагүй үлгэр. Хүн байтугай хүн шүү хүртэл хосоор амьдрэх орооч гэсэн тохиолдлын. Бурханы хайр амьдралыг аз жаргалтай болгодгүй юм. Харин мөнгө. Үннийг мэдэх нь миний амьдралын зорилго биш. Харин баян болж нэрээ үлдээх юм. Бурхан хүүгээ өгч намайг шийтгэлээс аварсан юм. Гэдэгт итгэх нь тэний хүний мөрөөдөл. Өхөөд л бүх юм дуусна. Бурхан надад хайртай. Есүс бол зам, үнэн, амь гэж хэлхийн солиор. Өргөлттэй зүрхний үг. Мөнгний хөл байсан байгаа байхч болно. Бурхан бүх хүн үннийг мэдээсэй гэж хүссэн. Есүс бол аврагч, тэр танд сонголт өгсөн гэж бүү эндүр. Хувь заяа байдаг. Тийм ээ. Сонголт биш хувь заяа. Хүнд байгаа зүйл нь гэвэл энэ л байна. Нуугдах харах байхгүй. Дэлхий чинь үннээс нүрээ буруулаагүй. Цорын ганц амьд бурхан хүн төрлөختнөөс үүсэж цохогдсон утгагүй зүйл гэж би танд хэлье. Би өөрөө өөртөө бурхан гэдэг үнэн гэвэл. Тэнд энэ юу сонсогдох байх? Гэвч үнэн худал ямар ялгаатай юм бэ? Хамгийн тэнийг бодвол бол, тийм ээ. Би аврагч Есүс гэж юу? Та ингэж бодож байна уу? Есүс гэж байна уу? Хэрвээ та энэ үннийг хайж эргвэл энэ нь зөв сонголт. Үнэн танд олдож, та өөрчлөгдөж чадна. Та ингэж бодож байна уу? Есүс сэтгэж байна уу? Тийм ээ, би аврагч Есүс сэтгэж байна. Хамгийн тэнэг бол үнэн худал ямар ялгаатай юм бэ? Танд энэ юу сонсогдох байх? Гэвч үнэн гэвэл би өөрөө өөртөө бурхан гэдэг үүсэж цохогдсон утгагүй зүйл гэж би танд хэлнэ. Цорын ганц амьд бурхан хүн төрлөختнөөс дэлхий чинь үннээс нүрээ буруулаагүй. Нуугдах харах байхгүй. Хүнд байгаа зүйл нь гэвэл юм лээ. Хүн зэ биш, тийм ээ, сонголт. Хүн зэ байдаг гэж бүү өндөр. Есүс бол аврагч, тэр танд сонголт өгсөн. Бүх хүн үннийг мэдээсэй гэж хүссэн. Бурхан байгаа, байсан, байхч болно. Мөнгөний хөл гэж хэлхийн солиор. Өргөлттэй зүрхний үг. Бурхан надад хайртай. Есүс бол зам, үнэн, амь. Үхээд л бүх юм дуусна гэдэгт итгэх нь тэний хүний мөрөөдөл. Бурхан хүүгээ өгч намайг шийтгэлээс аварсан юм. Баян болж нэрээ үлдээх нь миний амьдралын зорилго биш. Харин үнний мэдлэг. Мөнгө амьдралыг аз жаргалтай болгодгүй юм. Харин Бурханы хайр. Хүн байтугай хүн шүү хүртэл хосоор амьдрэх орооч гэсэн тохиолдлын. Эдгээр нь ч бас л утгагүй үлгэр. Харин Бурхан байдаг. Есүс бол Бурханы хүү. Тэр бүхнийг бүтээсэн. Энэ бол бодит үнэн. Би дур зоргоороо л амьдрна гэдг нь боломжгүй зүйл. Тийм ээ. Би өөрчлөгдөж чадна.